Зам бол улс орны хөгжлийн гол хөдөлгөгч хүч байдаг. Манай улсын эдийн засгийн хөшөөрөг болсон зам тээврийн салбарын бүтээн байгуулалтын хөгжлийн хурдтай хамтдаа танилцъя. Уран дулаан цагтаа уралдан зам тээврийн салбарт түүхэн тэмдэглэгдэх томоохон бүтээн байгуулалтын ажлууд өрнөж эхэлжээ. Төмөр зам, автозам, агаарын зам, далайн зам, хоолын зам гэсэн 5 замын салбарт эрс шинжилэл хийж, засгийн газрын мөрийн хөтөлбөр тусгагдсан ажлуудыг үе шаттайгаар зөв бодлогоор хэрэгжүүлснээр улс орны хөгжлийг түргэсгэх боломж гарц шийдэл байгааг тэд харжээ. Аз Европыг холбосон газар зүйн хувьд ихээхэн ач холбогдолтой манай улсын зам тээврийн салбарын хөгжлийн бодлого хөрсөн дээрээ бууж бидний ажил амьдралд нөлөөлөхөөсөр эхлэх цэгийн оновчтой тавиад байна. Тэд 2017 оныг бүтээн байгуулалтын жил болгон зарласан аж, төмөр зам, эрчим хүч, автозам гэх мэт дэд бүтцийн төсөлд их хөрөнгө орохч ашиглалтын хугацаа, үр ашиг нь харьцуулашгүй их гэдгийг салбарын сайд нь онцолж байна. Зам тээврийн хөгжлийн яам 2017 оныг их бүтээн байгуулалтын жил болгоод зарлаж явж байна. За энэ хүрээнд бид засгийн газраас дэвшүүлсэн мөрийн хөтөлбөртөө тусгасан ажлуудаа ээлж дараатаагаар эхлүүлээд явж байна. Тухайлх юм бол Эрдэнэ даваадын чиглэлийн 542 км төмөр замын шав тавих ёслолын ажиллагааг эхлүүлээд энэ жилээс эхлээд бид хүн бүтээн байгуулалтын ажлыг эхлүүлээд 60 сарын хугацаанд энэ ажлыг дуусгана. За улмаар овоотоос арц зүрийн чиглэлийн төмөр замынхаа ажлыг үргэлжлүүлж Оросын албаны улсын төмөр замын шүлжээтэй холбоно. За ингэснээрээ бол энэ манай Улаанбаатар төмөр замын төв коридороор тээвэрлэгдэх ачааны хэмжээ 30 гаруй сая тонноор нэмэгдэх ийм боломж бүрдэнэ гэж ойлгож байна. За түүнчлэн дархан сэлэнгийн оройн төмөрийн хөдөлгөөний ашигтмалт болон бусад энэ гол замыг дагсан уул уурхайн бүтээгдэхүүнийг экспортод гаргах гэдэг бол энэ ханги мандлын чиглэлийн төмөр зам буюу зүүн баян хангийн төмөр замын бүтээн байгуулалтын ажлыг бид бүхэн техник эдийн засгийн үндэслэлийг боловсруулад ирэх жилээс ажлыг эхлүүлэх юм зорилт тавьж ажиллаж байна. За энэ зам бүтээн байгуулалтын ажил хийж дусснараа манай уул уурхайн бүтээгдэхүүний экспортын хэмжээ нэгдүгээр нэмэгдэх, хоёрдугаарт Улаанбаатар төмөр замын гол замын дамжин өнгөрөх тээврийн хэмжээ нэмэгдэнэ. За түүнчлэн зарим бараа бүтээгдэхүүний экспортын тээврийн зай богиносч тээвэрлэлтийн өөрөөртөө буурах ийм давуу талууд бүтэх юм учиртай. Монгол, Орос, Хятад 3 улсын эдийн засгийн коридор байгуулах төслийн хүрээнд 32 төсөл хөтөлбөр хэрэгжихээр заасны 8 нь төмөр замын салбарт хийгдэхээр тусгагджээ. Үүнээс нэн тэргуунд зүүн коридор байгуулах ажлын хүрээнд хөөх бичиг чиглэлийн төмөр зам, хойд коридорын Эрдэнэт овоотын төмөр зам, нарийн сухад шивээ хүрэн, зүүн баян хангын чиглэлийн гэсэн 4 чиглэлийн шин төмөр замын ажлыг эхлүүлэхээр зам тээврийн яамнаас ажлаа эрчимжүүлжээ. Хөгжилийн зам хөтөлбөр тусгагдсан Эрдэнэт овоод чиглэлийн 542 км зам баригдах суурь энэ сарын 20-ны өдөр тавигдлаа. Энэхүү төмөр зам Аз Европыг холбосон эдийн засгийн коридорын үндэс болох бөгөөд жилд 30 сая тонн хүртэлх ачаа тавирлаж, эдийн засгийг сэргээх гол хөшүүрэг болох ач холбогдолтойгоос гадна Хөвсгөл, Булган, Орхон аймгийн ашигт малтмалын орд газруудын бүтээгдэхүүнийг эргэлтэнд оруулах, үр өгөөжийг нь дээшлүүлэх, аялал жуулчлал нэмэх зэрэг давуу тал бий болох юм. Монгол улсын тухайд бол энэ эдийн засгийн хойд коридор гэдэг бол бас маш чухал ач холбогдолтой төсөл. Яг тэгвэл энэ төмөр замаар бол Европ бас тус улсын нутаг дэвсгэр дамжин хятад руу эсвэл эсрэг чиглэлтэй транзит дамжин өнгөрөх тээвэр бол хөгжихийн том боломж. Эрдэнэтээс овоот хүртэл эхний үе шиг. Тэгээд дараад нь овоотоос арцуур хүртэл, арцуураас хэсэл гэдэг. Тэгээд Курагина гэж байгаа. Дараа нь Транссибирийн төмөр замын Оросын холбооны улсын төмөр замын сүлжээтэй холбогдох юм төсөл. Энэ төсөл бол их том төслөө. Тийм учраас барьж байгуулад хөлөөлгөж хүртэл 5 жилийн хугацаар. Энийг барьж байгуулах бол 1 тэрбум 250 сая долларын төсөл хэрэгжих санхүүжилттэй болох шаардлагатай. Northern Railways компани бол өөрөө суур бүтцийг барьж байгуулах компани. Тийм учраас бол хөдлөх бүрэлдэхүүн бол байхгүй Northern Railways. Тийм учраас одоо бид нар хөдлөх бүрэлдэхүүнийг бол өндөр хөгжсөн орнуудын туршлагатай хөдлөх бүрэлдэхүүний оператор компаниг бид нар түрээсэлж ажиллуулах болно энэ төмөр зам дээр. За мөн дараагийн бидний төмөр зам бол энэ Улаанбаатар төмөр замын шинжилгээ үрээнд хийгдэж байгаа нэг гол ажил бол Богдхан төмөр замын ажил байгаа. За энэ төмөр замын судалгааны ажлыг бид бүхэн
эхлүүлээд явж байна. Улмаар бид бүхэн техник эдийн засгийн үндэслэлийг боловсруулад энэ 170 орчим км богдхон төмөр замын бүтээн байгуулалтын ажлыг хийлгэснээрээ байгуулснараа Улаанбаатар хотоор дайран өнгөрөх аюултай болон тоош шороочлт их тэдэсэд дэлбэр хэм ачааны тээвэрлэлт бол богдуулын урдуур явж Улаанбаатар хотын эко нөхцөл хөдөлмөрчдийн ая тухтай амьдрах энэ боломж дээшлэх юм ашиг багталтай зам юм. За мөн улуурхан бүтээгдэхүүнийг бид хүн эдийн засгийн эргэлтэнд оруулж экспортод гаргахад бол хөөд бичигтийн төмөр зам буюу зүүн коридорын төмөр замын ажлыг бид хүмүүс эхлүүлэхээр техник эдийн засгийн үндэслэлийг дуусгаад байна. За энэ төмөр замын бүтээн байгуулалтын ажил хийгдээд улмаар хөөтөс чоолсон гин чиглэлийн төмөр зам баригдаад Баян төмгийн төмөр замтай холбогдсноор бол манай зүүн коридор битүүрнэ. За ингэснээрээ бол манай зүүн коридороор дамжин өнгөрөх тээврийн хэмжээ нэмэгдэхээс гадна хөөт орчмын уул уурхайн бараа бүтээгдэхүүнийг энэхүү төмөр замаар тээвэрлэж экспортыг нэмэгдүүлэх ийм аятай таатай нөхцөл бүрднэ. За мөн баруун коридорын эхлэл болох нарийн сухай шивөрөнгийн 45.5 км төмөр замын техник эдийн засгийн үндэслэл дуусаад бүтээн байгуулалтын ажлыг энэ 3 дугаар улирлаас эхлүүлэхээр бид төлөвлөж байна. За энэ төмөр замыг бид бүхэн 1 жилийн хугацаанд барьж дуусгаснараа нарийн сухайтын нүүрсний ордыг экспортлох энэ бараа бүтээгдэхүүний хэмжээ бол эрс дээшлэх ийм нөхцөл бүрдэн. За ингэснээр бол манай баруун коридорын эхлэл тавигдана гэж ойлгож болох юм аа. Дорногов аймгийн замын удвамтын ачаа боловсруулах хүчин чадлыг нэмэгдүүлэх зорилгоор Азийн хөгжлийн банкны зээлийн санхүүжилтээр замын уд суманд холимог тээврийн логистикийн төвийн бүтээн байгуулалтыг 2016 онд эхлүүлээд байна. Одоогоор төмөр замын нарийн өргөн цэргийн далангийн ажлууд бүрэн хийгдэж дуусжээ. Контейнер карааны талбайн ажлууд хийгдэж, барилга байгууламжийн суурийн цутгалтын ажлууд бүрэн хийгдээд байгааж. Логистикийн төв байгуулагдсанаар 6 сая тонн ачааг шилжүүлэн ачих боломж бүрдэнэ. Эх хонд бүтээн байгуулалтын ажил дуусаж 2019 онд үйл ажиллагааг нь явуулахар төлөвлөсөн. Төслийн ажил 40% гүйцэтгэлтэй явж байгаа талаар албаны хүмүүс мэдээллээ. Өнгөрсөн жил 3 улсын ерөнхийлөгч Ташкент хотод эдийн засгийн коридор хөтөлбөрт гаруй үсэг зурсан. За энэ хүрээнд бол Аз Европыг холбосон таранзит тээврийн ачаалал Монгол улсын нутаг дэвсгэр дэвэр одоо явах тийм боломж бий болж байгаа. За энэ их ачааллыг одоо манай царгийн ялгаатай зам өдөртөө энийг бол шилжүүлэн ачих зайлшгүй шаардлага үүсэж байгаа. Энэ үүднээс бол шилжүүлэн ачих байгууламжийн хүчин чадлыг нэмэгдүүлэх маш чухал одоо төсөл бол энэ одоо зам үүдийн логистикийн төсөл байгаа. 2017 оны замын их засварын ажлыг Улаанбаатар төмөр замын зам засварын машинт станц болон замын албаныхан өргөн өртөөнөөс улаан уул хүртэл 30 км замын их засварын ажлыг гүйцэтгэж байна. Зам засварын ажилд холбоочин, өртөөжин, замынхан, худалдаа үйлчилгээнийхэн гээд бүхэл салбарынхан уялдаа холбоотой ажилдаг. Өнгөрсөн 5 дугаар сард эхэлсэн засварын ажил эх 8 дугаар сард дуусах төлөвлөгөөтэй ажлаа амжилттай явуулж байгаа нь энэ аж. Төмөр замын өртөө зөвлөг ойролцоогоор 20-30 км тутамд нэг байрлах бөгөөд тэнд ажиллаж амьдарч байгаа 20-одхон хүний аж амьдрал, нийгмийн асуудал орхигдсон байдаг. Тэгвэл салбарын сайд өртөө зөвлөгийн үйл ажиллагаа замчдын ахуй амьдралтай танилцж тэдний санал хүсэлтийг сонсож байгаа нь анхны тохиолдол хэмээн талархалтайгаар хүлээн авсан юм. Мөн энгийн ард иргэд ажилтан албан хаагчдын амьдрах орчин нөхцөл, ажил байдалтай танилцж байгаа нь мэргэжлийн засгийн газрын бодлого хөрсөн дээр бодитоор хэрэгжих тод жишээ боллоо гэдгийг хэлж байлаа. Өнөөдөр ингээд манай зам тээврийн хөгжлийн сайд маань манай Сүхбаатар зангилаан дээр ирж бидний ажил амьдралтай танилцж улсын анхны одоо өртөө за бүр Монгол улсын хойд хил дээр байдаг хойд зөвлөгөөс эхлээд ингээд бүх ажилтай танилцсанд бол одоо туйлын их баяртай байна. За Сүхбаатар зангилааны ажилчдын хувьд бол одоо Оросын төмөр замтай галт тэрэг солилцох ажлыг хэвийн зохион байгуулж төмөр зам талаас одоо хөлийн бомт дээр ямар нэгэн хүндрэл саадгүйгээр ачаа хэрэглэлтийг зохион байгуулж ажиллаж байна. За манайхаар 2017 онд хийгдэж байгаа тээврийн ажлын хувьд онцлог 2 үзүүлэлт байна. За нэгдүгээрт бол одоо таранзит чингэлгийн галт тэрэг бол Европоос Аз руу, Азаас Европ руу явж байгаа чингэлгийн галт тэрэгний тоо бол одоо үлэмж хэмжээгээр нэмэгдсэн. Өнгөрсөн оны мөн үетэй харьцуулахад бол за мөн 10 гаруй жил тасраад байсан түүхийн нефтийн тээвэр энэ онд одоо явж эхэлсэн. Ингэснээр одоо
манай өртөөнд бол одоо хоногт дунджаар нэг 2.2-2.3 галт тэрэг хүлээж авдаг байсан бол одоо зарим үед бол бид нар 7 галт тэрэг Оросын холбооны улсаас хүлээж авч за зарим үед 6-аас 7 галт тэрэг хүлээл гэж өгж байгаа. Ийм одоо ажлын өсөлттэйгээр 2017 онд ажиллаж байна. Төмөр замын засварын ажилд шаардлагатай тоног төхөөрөмжийг дотооддоо үйлдвэрлэж байна. Улаанбаатар төмөр замын Чойр өртөө замын 3 дугаар ангийн засварын инженер техникийн ажилчид 11 багаж хэрэгслийг өөрсдийн хүч хөдөлмөр нөөц боломжийг ашиглан шинээр санаачлан зохион бүтээж үйлдвэрлэлд нэвтрүүлж эхлэв байна. За энэ бол манай замын ангийн одоо замын ангийн юу яг төмөр замын хэмжээнд төмөр замын одоо хоорондын замд бол өртөөний замууд дээр нөгөө одоо хортой ургамал гэж ярьдаг шүү дээ. Одоо хогийн ургамал маш хэмжээгээр одоо зуны нөрөлд дулаан нөрөлд ургадаг. Тэрнийг манай замчид гараараа зулгааж одоо яадаг шүү дээ. Одоо үгүй болгоо цэвэрлдэг. Тэрнийг одоо хор цацаж ургуулахгүй болгох тийм төхөөрөмж хийсэн шинээр хийгээд байгаа. Хамгийн сүүлд одоо яг өчигдөр хийсэн багч бол одоо бетон дэрний хайж. Манай бетон дэр нь ер нь одоо замын ангидаа тавигдаад одоо 3 жил хүртэл болж байгаа. Модон дэр бол одоо 40-50 жил болж байгаа шүү дээ. Тэр бетон дэрний хайж маань урд өмнө байгаагүй одоо шинээр хийгдэж байгаа гэж хэлэхэд болно л да. Өчигдөр өнөөдөр хоёр зам төмрийн хайж, бетон дэрний хайжийг шинээр хийсэн байна. Төмөр замчид шинийг сэтэж ажилдаа чин үнэж сэтгэлээр хандаж байгааг харахад үнэхээр бахархалтай. Инженер техникийн ажилтнууд өөрсдийн хүчин чадлыг ашиглаж цас цэвэрлэх машин, элс цэвэрлэх машин, зам дээрх хог ургамлыг цэвэрлэх машин болон зүтгүүрийн цахилгаан хэрэгслийг шалгадаг стенд гэх мэтчилэнгийн шинэлэг бүтээлүүдийг хийж ажилдаа нэвтрүүлснээрээ олон мянган долларын хэмнэлт гаргаж чаджээ. Мэргэжлийн засгийн газрын зүгээс төрөх хувийн хэвшлийн түншлэлийг сайжруулах, дотоодын үйлдвэрлэлийг дэмжих, ажлын байрыг нэмэгдүүлэх бодлогыг баримтлан ажиллаж буй. Энэ зорилтын хүрээнд зам тээврийн хөгжлийн яам, Монголын төмөр замын хувь нөлөөсөн компани, хувийн хэвшил хамтран Монголдо анх удаа вагон үсрэх ажлыг амжилттай хэрэгжүүлжээ. Техник технологийн бид судалж, за энэ төслийн туршилтын ажлыг Улаанбаатар төмөр замын зүүн хараагийн вагон депогийн засварын бааз зургийг түшиглэн хэрэгжүүлэх энэ одоо ажлыг эхэлсэн юм аа. За төсөл хэрэгжснээр гадаадын үйлдвэрийн вагонтой техник технологийн хувьд бол ижил түвшний ийм хүчин чадалтай ачааны бүх төрлийн зориулалтад 5 төрлийн вагон угсрах ийм туршилтын цех маань бий боллоо. Туршилтын цехийг бол бид дотоод нөөц болцоогоо шавхандаа ачилж өөрсдөө энэ төслийн үйлдвэрлэлийн тоног төхөөрөмжийг үйлдвэрлэж ашиглалтанд оруулсан. За ингэснээр бол Монголд бол төслийн 2 дугаар шат буюу Монголд вагон угсрах шинэ үйлдвэрийн шугамыг бий болгох үндсэн нөхцөл бүрдлээ гэж ингэж ойлгож байгаа. Гэт төслийн 2 дугаар шат хэрэгжих юм бол бид бол дотоодынхаа хэрэгцээнээс гадна усад одоо гадаадын зах зээлд хандсан ийм одоо техникийн үзүүлэлттэй вагонуудыг үе шаттай вагоны үйлдвэрийг үе шаттай зохион байгуулж бий болгож нэгээрээ одоо бүтээгдэхүүн гаргаж уул уурхай Монгол улсаа эдийн засгийг төмөр замын бодлогоор дэмжих юм таатай нөхцөл бүрэн бүрэлжээ. Монгол инженеруудын угсарсан ачааны вагон нь 72 тонн даацтай, цагт 120 км хурд авах хүчин чадалтай юм байна. Манайд импортоор орж ирдэг Оросын холбооны улс Хятадын ачааны вагоны насжилт 20-с 25 жил байдаг бол манайд угсарсан вагон 30-аас 32 жил ажиллана гэдгээрэн насжилтын хувьд ялгарх юм. Эдийн засгийн хувьд ч импортоор орж ирж буй вагоноос маш хямд байх зорилтыг тавин ажилласан талаар мэргэжилтнүүд онцолж байна. Тэгээ ер нь бол би энэ үйлдвэрийг хөгжүүлэх чиглэлээр дотоодод энэ ялангуяа энэ төмөр боловсруулах, металл боловсруулах чиглэлээр үйл ажиллагаа явуулж байгаа үйлдвэр ачин газруудыг баримтууд хөрж оролцуулсан. За мөн энэ хүнд үйлдвэрлэлийн бодлогыг зангидж байгаа уул уурхай хүнд үйлдвэрийн яамны газрын даргаыг мөн хөрж оролцуулаад энэ бодлогоо нэгтгэж зангидж энэ хааштай бид бүхэн дотооддоо энэ боломжтой ангиудаа бүгдийг нь үйлдвэрлэх. За үнэхээр одоо үйлдвэрлэх боломжгүй өндөр технологи шаардсан энэ ангиуд түүх үедээ бол гаднаас удирдах аваад эндээ дотооддоо үйлдвэрлэх ийм хоёр шатны ийм ажиллагаа бол үргэлжлэх юм байна.
Монгол Улсын засгийн газрын 2016-аас 2020 оны үйл ажиллагааны хөтөлбөр Монгол Улсын тогтвортой хөгжлийн бодлогод тусгагдсан баруун аймагуудыг нийслэл хоттой холбох их бүтээн байгуулалтын ажил Баян хонгор Байдргийн гүүр чиглэлийн 129.4 км авто зам, Байдргийн гүүр Алтай чиглэлийн 126.7 км хатуу хөгжилтэй авто замын ажиллаар эхэлжээ. Дээр дурдсан 2 зам 2018 онд ашиглалтанд орсноор баруун бүсийн аймагуд болох Баян үлгий, Говьалтай, Ховд аймагуд нийслэл хоттой босоод тэнглэгийн хатуу хөгжилтэй авто замаар бүрэн холбогдох юм. Замын ажил нэгдснээр бол Баян хонгор аймгийн 1-р одоо баруун чиглэлийн замаар дамжиж аймгийнхаа төвтэй харьцдаг 6 сум за цаашлаад Говьалтай, Завхан, Ховд, Говьс, Баян үлгий чиглэлийн одоо бас зорчигч тээврийн одоо урсгалд чухал ач холбогдолтой ийм үндэсний хэмжээний томоохон бүтээн байгуулалтын үндэсний хэмжээнд одоо бас баруун бүс нутгийг хөгжилд хүргэх хөтлөх ийм сайхан замын нээлт боллоо. Энд бол Баян хонгорчууд бид бүгдээрээ баяртай байгаа. Гүйцэтгэгч компанийн хувьд бол бас олон жил ажилласан туршлагатай гадаадын одоо 82 оронд иймэрхүү зам барилгын одоо төс хэрэгжүүлж байсан компани бас шалгаж оролцож байгаа нь бол энэхүү замыг богино хугацаанд чанартай хийнэ гэсэн итгэлийг төрүүлж байна. Тэгээ энэ бол одоо Монгол Улсын засгийн газраас энэ одоо 4 жилд хийж хэрэгжүүлэхээр зорж исэн баруун чиглэлийн бүсийн хөгжилд анхаарал хандуулсан нэг томоохон бүтээн байгуулалтын шин чанартай ажлыг одоо хэрэгжүүлж эхэлж байна гэж ойлгож болно. Монгол Улсын эдийн засгийн чухал ач холбогдол бүхий авто замын сүлжээнд холбогдсон замынуд Алтан булаг чиглэлийн замын нэг хэсэг болсон Улаанбаатар дархан чиглэлийн 204.6 км замыг цемент бетон хатуу гуйчилтаа 1-р зэрэглэлийг болгох ажил эхэлжээ. Энэ удаагийн шинжилэлтээр 2 игнэ бүхий 4-р зэрэглэлийн замыг 1-р зэрэглэлийн 4 игнэ болгон шинжилж 12 төмөр бетон гүүр, 2 түнэл, төр зогсоолын талбай, гадаргуугийн ус зайлуулах, урсгал залах байгууламжтай болгох юм. Мөн харцыг буюу авар осол их гардаг баруун түрүүний даваа, 52-ын даваа, 60-ын даваа, сэтэрхий хөтөл, тахилтын даваа зэрэг 10 байрлалд хэвтэй болон босоо элементийг сайжруулан дагуу налууг багасгах, тогтжилт хийх, мал амьтанд гарах гарцтай байхаар төлөвлөжээ. За энэ зам тээврийн салбарт одоо 42 жил ажилласан ахмад ажилтан байна. Өнөөдөр энэ Дархан Улаанбаатарын чиглэлд олон улсын автозам манай одоо орны замын хөгжил, тээврийн хөгжилд асар их хувь нэмэртэй сайхан зүйл болж энд оролцож байгаадаа би маш их баяртай байна. Энэ зам бол олон улсын чиглэлтэй мөн одоо Дархан хойд манай орны одоо хойд чиглэлийн замын хөгжилд асар их одоо хөгжил авчрах ийм одоо чухал зам болж байна. Ингээд та бүхэнд ажлын хамжилт хүсье. Монгол Улсын ерөнхий сайд Эрдэнэт Хятад улсад хайрчлах бүс ба зам формын үеэр энэхүү ажлын эхлэл тавигдсан гэж үзэж болно. Өнөөдөр маш амжилттайгаар ингээд нээлттэй ажиллагаа хийгдлээ. Бид мөн нэгэн яралтайгаар одоо энэ замын ажлыг эхлүүлж бүтээн байгуулалтаа хийж гүйцэтгэхийг зорж байгаа. Техникийн алт үзлэгийн чиглэлээр бол бид энэ жил үн тариф нэмэгдсэн боловч манай ажил үйлчилгээ бол их чанаржиж иргэдэд их ойрхон болсон. Ялангуяа хуучин болвол техникийн алт үзлэгт орж байгаа тээврийн хэрэгслийн жолооч эзэмшигчд бол аль юун дээр бол одоо өөрсдөө тэнцэж байгаа тэнцэхгүйгээ мэддэггүй. Үйлчлэгээг бол одоо бүрэн авч чаддгүй байсан бол бид нар энэ жилээс стандартын шаардлага хангасан техникийн алт үзлэгийн төвүүдэд болон явуулын тээврийн хэрэгслүүдээр бид нар хяналт үзлэгийг хийж зохион байгуулж байгаа. За манай инженер техникийн ажилтнууд болохоор энэ үйлчилгээг иргэдэд ойрхон болгож ялангуяа зөвлөх үйлчилгээг шинээр нэмж нэвтрүүлж байгаа. Монгол Улсын засгийн газрын 2016-аас 2020 оны үйл ажиллагааны хөтөлбөр тусгасан төрөөс иргэний нэгэн салбарт баримтлах бодлогод тулгуурлан орон нутгийн болон олон улсын нийслэлийн тоог нэмэгдүүлэх, өрсөлдөөнийг дэмжих замаар тус салбарт үн тарифыг бууруулна. Алслагдсан аймаг сумдад төрийн үйлчлэгийг ойртуулах зорилтын хүрээнд орон нутгийн нийслэлийг сэргээн тогтворжуулах, нисэх буудлын хүчин чадлыг нэмэгдүүлэх ажлыг үе шаттайгаар хийж байна.
Сүүлийн 7-8 жил үргэлжилсэн Дон нисэх буудал Алтай хотын нисэх буудлын зурвсыг ашиглалтанд хүлээн авлаа. Алтай нисэх буудал дээр ер нь 100 хүнээс доош дунд болон бага аврын онгоцууд буух ямар ч асуудалгүй болсон. Энэ нь бол одоо покер 100 өнөөдрийн буусан байгаа атар 72 гэж энэ ийм төрлийн болон жижиг аврын онгоцууд буух бүрэн бололцоотой бол. Бололцоотой. Энэ шөнийн нислэгийн асуудал дээр бид нар шөнийн гэрэлтүүдийг тоног төхөөрөмжийг бэлэн авчирсан байгаа. Ерөнхийдөө нэг сарын дотор өгсраа дуусна гэж бодож байгаа. Тэгэхээр бол энэ жилийн 7 сар 8 сараас эхлээд шөнийн нислэг үлдэх бололцоотой болно. Ер нь говьалтай нисэх буудал чи өөрөө Монгол улсын хамгийн өндөр арид руу. Тийм болохоор энэ халууны болон бүх төрлийн янз бүрийн хязгаарлалтанд их орчдөг. Олон хүн авч явж болохгүй хязгаарлалт ороод идэг учраас ер нь авиа компаниуд шөнийн нислэг хийх сонирхолтой байгаа. Тийм болохоор шөнийн гэрэл суултын тоноглолуудыг бид нэг эх 1 сарын дотор хийж дуусгах гэсэн төлөвлөгөөтэй. Хөшгөн хөндийн шинэ нисэх онгоцны буудал эх оны 5 сард ашиглалтанд оруулахаар ажиллаж байна. За өнөөдөр бид бүхэн засгийн газрынхаа санхүүжилтээр хэрэгжих ёстой графикт хугацаанд зогсож байгаа 3 барилгын ажлыг яаралтай эхлүүлээд эх оны 5 сар гэхэд дуусгахаар ийм төлөвлөгөөтэй ажиллаж байгаа. За Японы талтай энэ шинэ нисэх буудлын менежментийн асуудлыг хэлцээрийн ажил одоо эд явагдаж байна. За бид бүхэн бол энэ шинэ нисэх буудлыг бол ашиглалтанд оруулснараа бол манай авиа компаниуд болон манай нисэх буудлын үйл ажиллагаа бол шинэ төвшөнд гарна гэж ингэж харж байна. Төв аймгийн Сэргэлэн сумын Хөшгөн хөндийн хэмээх энэ газар 2006 онд одоогийн их хурлын дарга тухайн үеийн Монгол улсын ерөнхий сайд Япон улсад айлчилж байхдаа ноён Козимоготой уулзалт хийж энэ Ази Европыг холбосон хамгийн дөт зам дагуу энэ шинэ нисэх онгоцны буудал барих саналыг тавьсан байдаг. Тэгээ 2007 онд Японы ерөнхий сайд Монгол улсад айлчилсан. Тэгээ энэ айлчлалын хүрээнд бол урд нь ярьсан яриагаа баталгаажуулж ингээд шинэ нисэх буудлыг энэ одоо Хөшгөн хөндөд барихын зүйтэй юм аа гэдэг дээр тохироод тэгээ судалгааны ажлууд хийгдээд яг өнөөдрийн байдлаар шинэ нисэх буудал маань бол 90% гүйцэтгэлтэй ашиглалтанд ороход бэлэн болоод байна. Японы Mitsubishi Toyota гэдэг энэ компани үндсэн захиалагч, үндсэн гүйцэтгэгч компаниар тодорсон. За тэгээд туслах гүйцэтгэгч компаниар нь бол Samsung City гэдэг компани байгаа. Тэгээд Монголын одоо бас олон аж ахуй нэгж барилгын чиглэлийн ажилд бол туслан гүйцэтгэгчээр оролцсон ийм төвхтэй. За дээр нь дулаан гараж, авто зогсоол, зэрэг барилга байгууламжууд бол одоо нэмэлт зээлийн гэрээгээр бас үргэлжлээд ажлууд нь явагдаж байна. Ингээд одоо бид тооцоолж байгаагаар 2018 оны 5 сар ихэд одоо бүрэн хүчин чадлаар нь хүлээн авч нээлттэй хийж анхны нислэгийг одоо явуулнаа гэсэн ийм тооцоололтой ажлаа уялдуулаад төлөвлөөд ингээ явж байна. Улс оронд маань зураан тавигдах зам, дээш дүүлэн нисэх онгоц адил их бүтээн байгуулалтын ажил хөвөрсөөр зам дагаж хөгжил эрдэг гэдэг. Зам тээврийн салбарт өрнөж буй их бүтээн байгуулалтын ажил хурдтай байж, ажилтан бүрийн туслуулж буй хөлсний үнцэнтэй тэнцэх их хөгжлийн хурдыг улс оронд маань авчрах үзье.